Үндэсний тэргүүлэгч 1999 50 мэдээллийн лавлах нь 15 жилийн ойн хүрээнд ажилтнуудынхаа ур чадвар, хэлний мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор дотоод гадаадын сургалтуудыг эхлүүлээд байна. Энэтхэг Филиппин улсуудад олон улсын кол центрийн томоохон төвүүд байрладаг бөгөөд тус лавлах нь нийт ажилчдынхаа хэлний мэдлэгийг дээшлүүлж, олон улсын стандарт туршлага судлуулж мэргэшүүлэхээр Филиппин улсад нэг жил хүртэлх хугацаанд ажиллангаа англи хэл суралцах, мэргэшүүлэх сургалтанд хамрагдах боломжийг олгож байгаа юм. 19 50 лавлах маань 15 жилийн ойн хүрээнд олон төсөл хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлээд нэвтрүүлээд явж байна. За, энэхүү төсөл хөтөлбөр маань датан дээр суурилсан. За, мөн олон улсын томоохон үйлчилгээнүүдийг бас нэвтрүүлэхээр бид нар зорж байна. А тэгээ эдгээр үйлчилгээнүүдийг нэвтрүүлэхийн тулд энд ажиллаж байгаа ажилтан албан хаагчдын маань одоо ур чадвар, за хэлний мэдлэг боловсролыг бол нэмэгдүүлэх одоо шаардлагатай байгаад байгаа юм аа. Тэгээ энэ хүрээнд бид нар гадаад дотоодын олон одоо сургалтуудыг зохион байгуулж байна. Дотооддоо гэхэд бид нар одоо 15 юу 3 групптэй тий мэргэжлийн англи хэлний сургалтыг зохион байгуулж байгаа бол одоо гадагшаа Филиппин улсын англи хэлний сургуулиуд руу бол одоо өөрсдийн боловсон хүчнүүдийг бол одоо энэ өдрүүдэд бид нар илгээж байна. За, энэ Филиппин улсын хувьд англи хэлний сургалтанд жил гаруй хугацаанд манай хүмүүс одоо англи хэлний сургалтанд хамрагдахын зэрэгцээ одоо тэдгээрт байдаг одоо дэлхийн одоо Facebook, Amazon гээд одоо мэдээлэл технологийн хай тех болсон компаниудад одоо туршлага кол центрүүдэд туршлага судлах ийм зорилготойгоор одоо өнөөдөр эдгээр хүмүүс маань бол явж байна. 1919 50 лавлах маань олон улсын стандартад лавлах үйлчилгээг үзүүлэхэд бол мэргэжилтэн бүрээ Филиппин улс руу за хэлний мэдлэгийг сайжруулахаар явдаг. За, миний зүгээс энэ удаадаа Филиппин улсад хэлний мэдлэгээ дээшлүүлэхээр за Монгол улсынхаа 19 50 лавлахаар үйлчлүүлдэг хэрэглэгч бүртээ олон улсын стандартад нийцсэн лавлах үйлчилгээг үзүүлэх мөн Монгол улсад бас ирж байгаа жуулчдад бас за лавлагын үйлчилгээг үзүүлэх, тусламж үзүүлэх зорилгоор хэлнийхээ мэдлэгийг дээшлүүлэхээр явж байгаадаа баяртай байна. А дээрэс нь бид Филиппин улс маань бол олон улсын стандартад нийцсэн за кол центр лавлах үйлчилгээний төвтэй. За, миний зүгээс бас мэргэжлийнхаа хувьд тухайн улсын лавлах үйлчилгээний төвүүдийн үйл ажиллагааг Монголдоо хэрэгжүүлэхээр за судлахаар явж байгаадаа баяртай байна.